За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, квадрат тэнцэтгэл бишийг графикийн аргаар хэрхэн бодохыг тайлбарлах гэж байна. За, жишээ авсан байна. X квадратаас хасах нь 8x, хасах нь 9. Тэгээс 90 их байх тохиолдолд бид нэр энэ квадрат тэнцэтгэл бишийг графикийн аргаар бодъё. За, үүний тул бид нэр өмнөх дугаарыг харах юм бол графикийн аргыг бодох дөрвөн алхмыг тайлбарласан байгаа. За, нэгдүгээр алхмын дээр дискриминантын тэмдгийг хараад энэ квадрат тэнцэтгэл биш маань OX-ийн хэлхийг хоёр зүгээр огтлох уу, үл шүргэх үү, үл огтлох үү гэдгийг бид нэр шинжилсэн тийм үү. За, тэгэхээр энэ дээр бид нэр дискриминантыг бодох юм бол 100 гарч байгаа. За, 100 гэдэг тоо маань өөрөө тэгээс их тоо. Тэгээс их тоо гэхээр 2 язгууртай гэсэн үг. 2 язгууртай гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр манай энэ квадрат тэнцэтгэл биштэй харгалзах функц маань график маань OX тэнхлэгийг 2 цэгээр огтлно гэсэн үг. Тэгэхээр 2 язгууртай гэдгээр нь авч байгаа. За, 2 язгууртай юм байна. Тэгэхээр тэр 2 язгуур буюу яг ямар 2 цэгээр манай функцийн график огтлох вэ гэвэл x1 нь хасах 1 гэдэг цэгээр огтлно. x2 нь 9 гэдэг цэгээр огтлох байгаа. За, одоо 2 дахь алхам. За, 2 дахь алхам маань а параметрын утгаас хамаарат манай функцийн график дээш харж зурагдах уу, эсвэл доош харж зурагдах уу гэдгийг бид нэр харах хэрэгтэй. За, тэгэхээр а параметр гэдэг нь маань x квадратын өмнөх коэффициентийг хэлж байгаа. Тэгэхээр манай x квадратын өмнөх коэффициент маань нэгтэй тэнцүү гэсэн үг. Нэгтэй тэнцүү гэдэг бол нэг өөрөө тгээс их таа учраас манай функцийн график дээш харж зурагдана гэсэн үг. За, тэгэхээр бид нэр дискриминантын тэмдэг болоод язгуур хоёр дахь буюу параметрынхаа утгаас энэ хоёроосо графика тоймолт зурая. За, тоймолт зурах юм бол манай график маань за хасах 1 ба 9 гэсэн цэгүүдийг дайраад манай график маань дээшээ харж зурагдана гэж байгаа. Тэгэхээр энэ хоёр мэдээлэл ашиглаад графика тоймолт зурлаа гэсэн үг. За, одоо дөрөвдүгээрт нь тоймолт зурсан энэ графикасаа шийдэ гаргаж бичих юм бол манай квадрат тэнцэтгэл бишийг үнний элегт хүргэх шийдвүүдийн хариу гарч ирж байна гэсэн үг. За, тэгэхээр эндээс харах юм бол манай квадрат тэнцэтгэл бишийг үнний элегт хүргэх эерэг завсрууд маань графикаас харах юм бол хоёр талбай гэдэг нь илэрхий харагдж байна. За, дээрэс нь тэмдгээ сайн харах хэрэгтэй. Манайх энэ квадрат гурван гишүүнт маань тгээс 90 их гэж байгаа учраас манай бодлогон дээр авж байгаа хасах 1 ба 9 гэдэг хоёр цэг маань энэ шийдэн дотроо орохгүйгээр дотроо зайтай зурагдана. За, эндээс бид нэр шийдэ бичвэл x агуулгатах нь хасах хязгааргүйгээс хасах 1 хүртэл. Хасах 1 хүртэл ихтэй хасах 1 шийдэндээ орохгүй. За, нөгөө талдаа 9 ба 9 шийдэндээ орохгүйгээр 9-өөс нэмэх хязгааргүйд завсрын тоон олонлгууд маань манай анхны квадрат тэнцэтгэл бишийг үнний элегт хүргэж байна. За, гэхдээ энэ дээр багш нь тэмдэг харъя. X квадратаас хасах нь 8x хасах нь 9 хэрвээ тгээс их юм уу тэнцүүгээ тэнцүүгийн тэмдэг ороод ирсэн тохиолдолд манай хасах нь 9 гэдэг хоёр шийд маань шийдэн дотроо ороод хаалт маань дотогшоо харж зурагдана гэсэн үг. За, харин x квадратаас хасах нь 8x хасах нь 9 гэдэг энэ квадрат гурван гишүүнт маань тгээс бага байсан бол мэдээж нэгдүгürt нь хоёр язгуураа гаргаад авчихна. Параметрынхаа утгаас хамаарал параул дээш харж гинү доош харж гинү гэдгээ шинжилээд гуравдугаарт нь тойм зургаа гаргангууд манай эндээс одоо дөрөвт буюу энэ тэнцэтгэл бишийнхаа шийдэл гаргахын тулд энэ квадрат гурван гишүүнт маань тгээс бага гэхээр сөрөг завсрын шийдүүд орно гэсэн үг. Сөрөг завсар нь манай хасах 1-с 9-ийн хооронд орсож байгаа. Тэгэхээр шийдэ бичгтээ x агуулгатах нь за хасах 1 шийдэн дотор орохгүй хасах 1-с 9-ийн хооронд орших тоон олонлгууд манай квадрат тэнцэтгэл бишийг сөрөг байлгадаг утгууд байна гэсэн үг. За, анхаарал хандуулсан баярлалаа.